Энэ удаагийн хөтөлбөрөөр иргэд гэр бүлтэй цаг илүү гаргаж өдрийг үр бүтээлтэй зугаатай өнгөрүүлэхэд анхаарч байна. Хосуудын хувьд ээж аавандаа карантинлэгдсэн ч энэ хугацаанд хашааг нь гоёхоор шийджээ. Энэ санааг авах карантин 14 шоу нэвтрүүлгийг гэр бүлээрээ үзэж байгаад ямар нэгэн үр бүтээлтэй зүйл хийх тухай бодож ээж аавынхаа хашааг чимэглэсэн гэж удаан хугацаанд бодож явсан ажлаа биелүүлэхээр эхлүүлжээ. Тэгээ одоо хашаандаа сайхан амьдрыг групп байна. Тэгээ бас нэг карантин 14 гээд нэвтрүүлэг явж байгаа шүү дээ. Тэгэл тэр болгоны ингээл хараад хүм болго ингээл хашаандаа юм хийгээл тий. Чадах чадхаараа байшантай гэртээ юм хийгээл хашаатай хашаандаа юм хийгээл ингээл өөр хөвгттэй ч гэсэн тоглоомын талбай гээл энэ болгоны ер нь ингээд бас ингээ айгүй урам зориг өгсөн. Тэгэл энэ хүмүүс ингээл хийгээл энэ чадахгүй ч гэсэн зураг зураад ингээд тавьсан тий. Хөөхөн хөвгтүүдэд зориулаад. Тэгэхээр бид нар ч бас нэг өөрсдийн гэсэн мэрэгчлээ бас энийг эзэмсэн мэрэгчлээ байгаа учраас энийг ашиглаад бас нэг арай өрмөц бас хотод ч гэсэн одоо энэ гудамжтал байдаа ч гэсэн шинэ өнгө төрх оруулахар тим хий гэсэн санаа гаргасан. Тэдний зурсан зураг ойр орчмыг өнгө үзэмжээр чимгшгэл болж байлаа. Ажил ихтэй тэр бүр харагддаггүй хүүхдүүд нь ийхүү хамтдаа карантинлж хашааг нь хүртэл гойсонд ээж нь нэхэд баярлаж байгаагаа илэрхийллээ. Хуучин зүгээр л яг бодогтай л зүгээр төмөр халах уг нь хүүхдүүд ингээд блоклоод бодцал хэсэ. Юу зүгээр бодогтай л хэсэ л да. Тэгээ одоо ингээд гоё зураг зурж өгчлээ. Гоё зурнууд зураад. Тэгээ ер нь л хүмүүс их ажиллаж байгаа юм шиг байна те. Энэ фэйсбүк мөхөр хараад байхад хүмүүс хашаа хороогоо янзлаад ер нь зөв штэ. Заавал өвчин хүлээгээд байгаа юм шиг. Тэгээл гэртээ зүгээр сууж байгаа тий хямраад элдвийн бодоо сууж явах хэрэггүй. Эрүүл саруулал байгаа юм чинь угасан хүн амьдрах ирээдүйдээ сайн сайхны төлөө ингэж зүтгэж л явах хэрэгтэй л дээ тий. Гэр бүлийн асууд хоёлаа уран сэлбэрч мэрэгчлээ учраас нөхөр Алтан багна нь 20-ны хугацаанд зүгээр суухгүй гэжин тоон багна үн зэргийг урнаар сэлжээ. Хосуудын жишгээр энэ өдрүүдээр гэртээ өнгө нэмж шинзүүл хийж байгаа айл өрх олон байна. Тэд хашаандаа сайхан амьдрын Facebook page хуудсанд өөрсдийн хийсэн зүйлээ танилцуулж гэр гэртээ үр бүтээлтэй өнгөрүүлж байгаагаач хуваалцдаг болжээ.